Сайн байцгаана уу? За таталцлын хууль, манифестинг ярьдаг, энэ талаар хичээл сургалт өгдөг, зарим нэг хүмүүс маш их шүүмжлэлт өртсөн л дөө сүүлийн үед тийм ээ. За бүр тодорхой жишээгээр ярих юм бол Америк улсад амьдардаг Бендрия гэдэг эмэгтэй. За огт байдгүй, ор үндэсгүй мухар сүсэг ярьж хүмүүсийн толгоог угаагаад, тийм ээ, тархийг угаагаад мөнгийг нь залилж аваад одоо юм ловер хийж гинэ гэж маш их шүүмжилж байсан. За миний бодлоор бол хин нэг шүүмжил хийхээ өмнө тухайн яриад байгаа зүйл нь яг юу юм бэ гэдгийг нь эхлээ судалж ойлгох хэрэгтэй болов уу гэж бодож байна. За тухайн зүйл үнэхээр одоо оршдог зүйл юм уу, бодтой зүйл юм уу, эсвэл үнэхээр тийм мухар сүсэг байдаг юм уу гэдгийг бас эхлээд судалж үзчихээж, тийм ээ. Одоо тухайн хүнийг гүтэх хэрэгтэй болов гэж бодож байна. За яг үнийг хэлэх юм бол дэлхий дээр энэ талаар ярьдаг маш олон тийм алдартай илтгэгчид, судлаачид, эрдэмтэд байдаг л да. За тэгээ энэ талаараа маш өндөр төлбөртөөр хичээл, одоо лекц явуулдаг. За тэрийг нь одоо сонссон хүмүүс амьдралтаа хэрэгжүүлээд за тодорхой хэмжээний үр дүнд хүрсэн ийм жишээнүүд маш их байдаг л да. За тэгэхээр магадгүй бид нэр одоо тийм ээ дутуу ойлгосон ойлголтоороо хин нэг шүүмжлээд байх бай дээ. Хин нэг доромжлоод байх бай дээ гэдгийг бас бодож үзэх хэрэгтэй болов уу гэж бодож байна. За тэгээ дээрэс нь тэр хүн үнэхээр хин нэг залилсан уу, ловерцсан уу, тийм ээ? Яаж гэдэг одоо тийм баримт нотлохоог нь гаргаж ирж байж одоо тухайн хүнийг шүүмжлэх үү, доромжлох уу гэдгээ шийдэх хэрэгтэй болов уу гэж бодож байна. Тэгэхээр тэр манифестинг гэдэг нь одоо яг үнийг хэлэхэд тийм ээ зүгээр нэг төсөөлөөд бодоод ургуулж бодоод итгэж үнэмшигдэл одоо хүссэн мөрөөдсөн бүх нь хүрээд ирдгээ гэсэн ойлголт бол биш юм аа тийм ээ зүгээр л одоо төсөөлөд бодоход л одоо жишээлбэл одоо мөнгө ингээд тэнгэрээс бороо шиг асгараад хүрээд ирдэг гэж одоо биндрэ ярьдаг гэж би бол бодохгүй байна. За тэгэхээр зэрэг энэ бол ерөөсөө л одоо бид нэр дотоод одоо ихтгэл үнэмшил 70 тохиомсраа дахин програмчилж байгаа, дахин шинжилж байгаа л одоо нэг хэлбэр тийм ээ. Үнэхээр бид нэр ингэж одоо дэлхийн ертөнцийн магадгүй биднэрт маш их зүйлийг өгөхийг хүсдэг. Гэтэл бид нар тэдрийг нь одоо хүлээж авахд бэлэн биш байдаг тийм ээ. Магадгүй тэр зүйлийг нь хүлээж авахын тулд бид нар одоо тодорхой хэмжээний айцаасаа салсан байх хэрэгтэй. За тодорхой хэмжээний одоо ихтгэл үнэмшлийг одоо өөртөө итгэх итгэлээ за тэгээд сэтгэл зүгээ хүртэл ингээд одоо эрэг сайхан байлгах хэрэгтэй гэдэг ч юм уу тийм ээ. За ийм байдлаар одоо өөртөө эхлээд бэлдээд одоо тархины одоо сэтгэлийн төвжээ блок байдаг бол тэр болгоныгоо одоо онгойлгоод үүд хаалгаа нээгээд өгөх юм бол магадгүй амьдралд биднэрт одоо маш их олон боломжууд ирнэ, маш сайн сайхан зүйлүүд одоо амьдрал тохиолдно тийм ээ. За тэгээд тэр сайхан одоо зүйлсийг бид нэр боломжуудыг олж аваад амьдралдаа яг бодтойгоор хэрэгжүүлэхийн тулд мэдээж хэрэг үйлдэл гарах хэрэгтэй болно, хичээл зүтгэл гарах хэрэгтэй болно тийм ээ. Түүнээс биш зүгээр сууж байгаа зүгээр одоо төсөөлөн бодож байгаад л одоо өөр юу ч хэрэггүй ингээд өссөн зүйл нь хүрээд ирдэг гэсэн үг бол биш юм аа. Тэгэхээр биндрэ бол өөрөө ч гэсэн хэлжил байсан л да. За одоогийн бий болгосон энэ сайхан хангалуун сайхан амьдралаа бий болгохоос өмнө өөрөө эхлээд маш их үр зээлтэй байсан. За өөрөөсөө маш их хэмжээний мөнгийг гаргаж ээж одоо тэр хичээл сургалтыг олж аваа, тэрийг амьдралдаа хэрэгжүүлээд за түүнийг одоо хичээлийн хөтөлбөр болгож бэлдсэн, тийм ээ. За ингийн тул одоо хүнээс чинь маш их эр зориг, төсвөр төвчээр одоо хичээл зүтгэл шаардагдана. Тийм ээ, тийм амархан бол бий болдог зүйл биш. За тэгэхээр зэрэг магадгүй тийм ээ бид нэр ямар ч одоо хэнийг ч одоо хохирой заллий ловерти гэсэн сэтгэл бодол агуулаагүй шударгаар хөдөлмөрлөөд шударгаар одоо тэр санхүүгийн эрхчлөлөөгөө олж авч байгаа хүнийг тийм ээ ямар нэг одоо хэлэхгүйгээр харааж зүхээд гүтгээд доромжлоод байх вэ дээ гэдгийг бас бодож үзэх хэрэгтэй болов. Нэг ч гэсэн хүн шударгаар хөдөлмөрлөөд өөрийнхөө сурч мэдсэн зүйлээ бусдтай хуваалцаад тийм ээ ингээд явж байгаа хүнийг одоо дээрэс нь дэвслээд одоо тамийн тогооны үлгэр шиг дороос нь ингээд чангаагаад
Тэгээд сэтгэл зүгээр ингээд тохироогоод байх үедээ тийм ээ. За магадгүй тэр хүн сэтгэл зүйн үед маш их хүчрэхийг энэ бүхнийг тоохгүй ч байгаа байж магадгүй. Тэглээгээд бид нэр одоо хүнийг доромжлох, гутаах тийм ээ, дэвслэх эрхтэй гэсэн үг биш шүү дээ. Тэгэхээр зэрэг бид нэр альва зүйлийг илүү одоо цаад учир шалтгааг нь эхлээ бодож үзэх хэрэгтэй. Хүнийг бас эхлээд ойлгох хэрэгтэй. Тухайн хүн юу хэлэх гээд байна, юу өгөх гээд байна гэдэг зүйлийг нь ойлгох хэрэгтэй юм аа. Тэгээд түүнээс нь бид нэр авах зүйлээ аваад авахгүй зүйлээ ингээд хайчиж болно тийм ээ. За тэгээд ингээд харах өнцгөө, за хүлээж авах одоо юугаа тийм ээ. Бид нараас ингээд өөрчилж үзэх хэрэгтэй болов гэж бас бодож байна. Бид нар ч гэсэндээ одоо өөрийнхөө хүсэж мөрөөдсөн амьдралаа бодтой болгох одоо тэр боломжууд нь байна тийм ээ. За тэгэхээр бид нэр сайн явж байгаа хүмүүсийгээ дэмжиж, урамшуулъя. Өөртөө ч гэсэн сайн сайхныг нь олж хардаг бай. За тэгээд таталцлын хувьд магадгүй үйлчлдэг байх тийм ээ. Тэгэхээр зэрэг өөртөө эхлээд өөрчлөгдөх нь байна. Одоо гэдэг зүйлийг одоо энэ дэр хэлхийг хүслээ. За тэгээд дараачийн одоо яриагаараа дахиж уулзъя та нартайгаа. За түр баяртай.